Тэгэхгүй эцэн рүүгээ хутсан нохоо гурван хоног холоош толдоодгүй аа ингэж ч асуудаггүй тэгэж ч асуудаггүй тиймээс хүссэн зүйлэрэг хамаагүй тэмүүлгээс өөр зүйлээ ложил хийхээс миний бицэн таван цаг цуцаа чиний түүхээс ах нар минь ихэж байгаа хүндэл хүссэн түүгээс ингэж амьдэрж байхаар гадаад энэ гадаад руу нүхээс мөнгө л байвал өөрөө гарна гол гэдэг шүүхээс би бол ассаси би бол ассаси намайг яах гэж ассаси би бол ассаси би бол ассаси намайг гэрэл хасах байси аа Assassin, the assassin, the assassin, the assassin.